Заврагцын өрсөлдөөн балансаар улсын хэмжээнд 427 мянган тонн ургац хураа авахарана. Үүнээс 419.1 мянган тонныг буудай, 174.3 мянган тонныг төмөс, 90.5 мянган тонн нь хүнсний ногоо, 8.9 мянган тонныг тосны ургамал, 23.4 мянган тонныг тижээлийн ургамал эзэлж байгаа маа. Харин нэг гагаас дунджаар 14.5 центнер буудай, 120 центнер төмөс, 126.1 центнер хүнсний ногоо тус тус хураа авахаар тооцоолсон байна. За энэ жил талбайн үржил шим сайн, за зэрлэг урмал багтаа байсан нь тариа ногооны болц чанарт сайнаар нөлөөсөн байна. Тиймээс ургац хураалт эрт эхлэхэр болжээ. Өнгөрсөн жилүүдийнхээс 10 хоногоор эрт ургац хураах боломж бүрдэж байгааг харгалзан ангилан болон шууд хураалтыг хугацаа хадталгүй хийх улмаар хураалтын техникийн бэлэн байдлыг анхаарах ийм ажил байна. За ургац хүлэн авах өтөрмийн цэвэрлэгээ хариуцлагад хяналт тавих өтөрм маргуулах элеватын засвар үйлчилгээг дуусгаж бэлэн байдлыг анхаарах хэрэгжилж авч байна. За ургац хураалтын шаарддаг шатгах туслах материалын хэрэгцээг тооцож нөөц бүрдүүлэлт зарцуулалтанд хяналт тавьж ажиллаж байна. За ургацын тээвэрт ашиглагдах зам гүүрийн засвар, жин хэмжүүр, хэмжих хэрэгслийн баталгаажуулалтыг мөн шуурхайлах ажлыг холбох олбогдох одоо мэрэгжлийн байгууллагуудтай мөн хамтарч одоо ажиллаж байна. Энэ хоёр үр тарианы болц гурил үйлдвэрлэлийн анхаарлыг татаж байна. Зөвхөн холбоотойгоор холбооны ерөнхийлөгч хэд хэдэн зүйлийг асууж амжлаа. Механик болц болоогүй, өөрөөр хэлбэл ардсан болтын ихэнх дараа одоо төгсгөл болоогүй байхад нар нилийн хүчтэй шараад болц болсон уу? Хэр болсон бол энэ ямар үе шатанд хичнээн хамрагдав? Энэс болж тооцооны асуудалд нилийн нөлөөтэй чанарын асуудалд. За гурав дугаарт энэ жил ангилан хадалт хийхийг хэдэн хувьд хийх юм бол ямар боломж байгаа, ямар техникийн боломж байна? Энэ 9 дугаар сарын бороо энтрийг бодоход ангилан хадалт эхлээд нилийн унгаж явах нь илүү ашигтай байж магадгүй. Одоогоор механик болсноос болоод болц төрөгдөө эдээ борцод багасаад болж байгаа юм уу? Нөгөө ардсан болтон гүйцээгүй ийм талбай байна. Тун гайгүй байгаа. Тэр бол одоо бид нарт их найстаа. А нөгөө талаас нь харуу гэдэг одоо бас тарианы юунд нөлөөлдөг юм. Харьцангуй бас гайгүй. Тэр даваагаа бол одоо давцсан байна гэж ихэнх амиг өөртөө ярьж байна. А англингийн тухайд бол өнгөрсөн жил бид бас цаг тулж хураах шаардлага гарч англингийн жаатаг, сэргүүлж жаатаг юмнууд нэмж компаниуд бас энэ тал дээр санаа тавьж энэ жил техникийн хэрэгжилт нэлээд анхаарсан учраас ер нь энэ жилийнхэн тарианы цог англингийн тооцоо гаргасан төвчин техникийн хүчин чадлыг дутхааргүй байгаа. Бид одоо нэг бас нэг 20-од англингийн юу нэмжээ. Ингээ болчихвол уу гэж ингэж бодож байгаа. Ургац хураалтанд ямар нэгэн байдлаар хүндрэлтэй гэж хэлчихээр асуудал одоогор байхгүй байгаа юм. За үндсэндээ Атаргуруу айны хүрээнд бүхий л аж ахуйны жирэгдэд хөнгөлтөө нөхцлөөр тоног төхөөрөмж нийлүүлсэн. За дээр нь энэ жил улсын төсвийн хөрөнгө оруулалтаар үр тарианы комбайн цэвэрлэгч, бага аварын төмс хүнсний ногооны иж бүртэл зэрэг нийт 315 тонны техник тоног төхөөрөмжийг тараах гэж байгаа маа. За хуралдааны төгсгөл хүнсэдээ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд цаснаас өмнө ургац хураалтаа хийж дуусгахыг үргэлтлээ. Одоо бид нарт бол араас орч заснаас өмнө юм авах асуудал хамгийн чухал болж байна гэж юм зөвлөгдөж байгаа. Мөн үүнээс гадна Улаанбаатарын борлуулалтын үнийг ургацын урьдчилсан балансын дүн, гурилын хангамж, будаан өөрийн өртгийн тооцоог үндэслэн өнгөрсөн жилүүд ихтэй ойролцоо буюу 1 тонн тутмыг нь 350 мянган төгрөгөөр худалдан авахаар төлөвлөж байгаа байна. Шууд дэлгэрцэцэг хатаатар нар мэдээллээ.